Монгол Улсын Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, Улсын бүртгэлийн ерөнхий газар. Монгол Улсын Алсын Хараа 2050 Монгол Улсыг хөгжүүлэх үндсэн чиглэл, хууль зүйн дотоод хэргийн яамны стратеги төлөвлөгөө, Засгийн газрын үйл ажиллагааны төлөвлөгөө, Улсын бүртгэлийн байгууллагын стратеги төлөвлөгөө зэрэг тусгагдсан. Хамгийн гол зүйл бол иргэдэд түргэн шуурхай үйлчлэх, авлигагүй, хүнд суртлгүй, цаасгүй, зардалгүй технологиг хэрэгжүүлэх асуудал байдаг. Үүнтэй холбоотойгоор Монгол Улсын Засгийн газар Дэлхийн банкны санхүүжилтээр хэрэгжүүлж буй ухаалаг засаг төслийн хүрээнд Улсын бүртгэлийн үйлчлэгээ захимжуулан иргэдэд хүргэж эхлэх байгаа лээ. Монгол Улсын Засгийн газраас Захин Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд төрийн үйлчлэгээний нэгдсэн систем болох E-Mongolia-г нэвтрүүлсэн. Тус системээр дамжуулан бүртгэлийн 24 төрлийн лавлагаа, иргэний бүртгэлийн 3 үйлчлэгийг иргэдэд хүргэж байгаа бөгөөд энэ онд хуулийн этгээдийн Улсын бүртгэлийн 10 төрлийн үйлчлэгийг мөн захимаар авах боломж үүсэж байна. Иргэн та хуулийн этгээдийн оноос нь нэр баталгаажуулах, хязгаарлагдмал хариуцлагатай компани шинээр үүсгэн байгуулах, нөхөрлөл шинээр үүсгэн байгуулах, холбоо шинээр үүсгэн байгуулах, хуулийн этгээдийн гүйцэтгэх удирдлага өөрчлөх, хуулийн этгээдийн хаяг өөрчлөх, хуулийн этгээдийн үйл ажиллагааны чиглэл өөрчлөх, хуулийн этгээдийн оноос нь нэр өөрчлөх, түүнчлэн хуулийн этгээдийн Улсын бүртгэлийн гэрчилгээ дахин олгох, хуулийн этгээдийн Улсын бүртгэлийн захим гэрчилгээ олгох зэрэг үйлчлэгийг захимаар авах боломжтой юм. Бид бүхэнд үндсэн 3 том зорилт байдаг. За, Улсын бүртгэлийн ой санамж өхийн мэдээллийн сам, хэвийн ажиллах, үнэн зөв байх, за мэдээллийг түгэж тарах гэсэн. За, үнэн зөв байх та холбоотойгоор бид өнөөдөр маш олон төрлийн цахимжуулалттай ажлыг хийгээд байна. За, өнөөдөр ийм Монгол системд 24 төрлийн лавлагаа, за 3 төрлийн үйлчлэг тодорхойлбол иргэний үнэлэх, гадаад паспорт, хуулийн этгээдийг шинээр байгуулж оноос нэр олох энэ үйлчлэгээ цахим хэлбэрт шилжлээ. За, цахим хэлбэрт бид нар шилжүүлснээр үйлчлэгийг түргэн шуурхай, хурдан, найдвартай, авилгагүй, хүнд суртлгүй, цаасгүй, зардалгүй энэ технологи шилжүүлэх энэ бололцоогоор бид нар хангасан байна. За, өнөөдрийн байдлаар Монгол улсад хэрэглэгдэж байгаа Монгол улсын ашиглаж байгаа мэдээллийн сангийн суур мэдээллийн сан болж байна. Энэ утгаараа төрийн үйлчлэгээний 60-70% улсын бүртгэлийн суур мэдээлэлдэр үндэслэж хийгдэж байна. За, бид улсын бүртгэлийн байгууллагыг үйл ажиллагааг нь хэвээр явуулах үднээс 3 асуудлыг бид гол олгож авч үздэг. Энэ техник, тоног төхөөрөмж, програм хангамж, хүний нөөцийн чадвархийн асуудал. За, бид тэ 330 сум, 172 хороо, 9 дүүрэг, 21 аймагтай нэгдсэн сүлжээ, нэгдсэн дэд үзсийг бий болголоо. Мэдээллийн сан маань иргэн идэвхтэй хуулийн этгээ дээр нэгдэж, нэг real time ажилтдаг юм санта боллоо. Хүний нөөцийн хувьд бид Азийн хөгжлийн банк, за Дэлхийн банк, Койкагийн төслүүдээр хүний нөөцийн хөгжлийн асуудал, сургалт, судалгаа, ялангуяа энэ сахим сургалтыг шин төвшөнд аваач, сахим сургалтын системийг бий болгох дээр бид бас онцгой анхаарч ажиллалаа. Өмнө нь иргэд хуулийн этгээдийн Улсын бүртгэлийн үйлчлэг авахдаа биечлэн эсвэл итгэмжлэгдсэн төлөөлөгчөөр дамжуулан Улсын бүртгэлийн байгууллагад заавал очиж бүртгэлээ хийлгдэг. Мөн оноос нь нэр баталгаажуулахад нэрийн давхардал үүсдэг учраас дараалал зогсох, мөн дараа өдөр нь дахин нэр шаардлагач цөөнгүй гардаг байсан. Түүнчлэн нэрээ сонгож баталгаажуулсны дараа арилжааны банкнд данс нийлгэх, үйлчлэгээний хураамж тушаах, маягт бөглөх, ямар нэгэн материал дутуугаас болж банк болон бүртгэлийн байгууллагад олон удаа ирч очих зэрэг хүндрэл тулгарч нэлээд цаг хугацаа зарцуулдаг байсан бол Улсын бүртгэлийн үйлчлэгээ захимцнаар дээрх асуудлууд хэлбраар шидэгдэж, иргэд санхүүгээ хэмнэн хурдан хугацаанд түргэн шуурхай Улсын бүртгэлийн үйлчлэгийг авах өргөн боломж нэгдэж байна. Шинээр хуулийн этгээд буюу хязгаарлагдмал хариуцлагатай компани үүсгэн байгуулах бүртгэлээ захимаар хийлгэж гэрчилгээг авсан иргэний яриаг одоо хүргэе. Захимаар холбогдож яг материалаа бүрдүүлэхэд бол маш амар байсан. За, хуулийн этгээдийн нэр авах, тэгээ шинээр компани байгуулахдаа яг гэртээ сууж агаад компьютерийн хараас ерөөсө бүх үйл ажиллагааг явуулж хийж исэн. А, хуучин одоо яг биеэр очдог байхад бол нэг өдөр очно, хоёр өдөр очно, дахиад буцаагдана гэдээ дандаа ингээд өөрт маш хэцүү байсан бол одоо яг энэ хөл өрөөний хэцүү цаг үед, за тэгээд ийм онлайн үйлчлэгээ яг хөгжиж байгаа энэ үед бол яг маш их тохирсон зүг зүйтэй ийм арга хэмжээ болсон байлээ. Тэгээ одоо яг засах юм гарна, мэдээ шинээр нөгөө компани байгуулж байгаа хүмүүст бол алдаа гарна, засах юм гарна, тэр болгоныг бол шууд одоо нэг онлайнаар бүгдийг аваад тэгээд өөрөө ингээд сканертаа дэлгэчдэг болохоор маш их амар хэлбэр байсан. За, цахим болон уламжлалт процессын харьцуултыг харъя. За, бид нар өнөөдөр уламжлалт процессын хувьд хуулийн этгээдийг шинээр байгуулахад за оноос нь нэр авахаас эхэлдэг.
За хит хитэн одоо бичиг баримтыг бүрдүүлдэг. За мөн хит хитэн байгууллага, за улсын бүртгэл, нотариат, арилжааны банк гэх мэт чинь хит хитэн байгууллага заавал олцдог. Хит хитэн байгууллага дээр биеэр очих шаардлага гардаг. За тэгвэл ийм Монгол системдэр зөвхөн энд байж байгаа энд шаардлагадах процесс, энд шаардлагадах бичиг баримтуудыг шууд цахимаар хийх болцоогоор хангаж өгсөн байна. За ер нь ажлын 3-аас 5 хоногт энэ үйлчлэгийг бол авдаг өнөөдрийн байдлаар. За иргэний хувьд бол гарч байгаа яг тухайн иргэний карманаас гарч байгаа зардал бол 20-50 мянган, цац 10-аас 13 төрлийн цаасан бичиг баримтыг хэрэглэдэг. За ирж очихдоо 2-оос 3 удаа ирж очдог. Банк үед юм энэ холбогдох байгууллагууд руу. За тэгвэл ийм Монгол системийн хувьд бол за 15-аас 60 минут хэрэглэнэ. Зардал байхгүй, ямар нэгэн цаас хэрэглэхгүй ирж очих шаардлага байхгүй. Тэгэхээр ийм Монгол систем дээр орсон улсын бүртгэлийн хуулийн этгээдийг шинээр байгуулах энэ процесс бол үндсэндээ нэг талаас цаг хугацаа хэмжиж байгаа. Айл айл талдаа улсын бүртгэл болоод иргэний айл айл тал дээр зардлыг хэмжиж байгаа. За үнэн зөв байх магадлыг илүү өсгөж байгаа. Үр дүн болоод гарч байгаа гэрчилгээ болоод бусад бичиг баримтууд өөрөө яг орчин үеийн шаардлагыг хангасан, дээрэс нь эргээд шалгах болцоод цахим дээрч тэр цаасан дээрч эргээд шалгах бололцоод тодруулбал QR кодыг ашиглаж байгаа нь энэ маш том давуу тал болж байгаа юм аа. Иргэний улсын бүртгэлийн газрын иргэний өмнөх болон гадаад васвартын бүртгэлийг захим нэвтрүүлэн хэрэгжиж байсан бол шинээр шилжилт хөдөлгөөний бүртгэлийг мөн захим нэвтрүүллээ. Харин төрсний бүртгэл, гэрлсний бүртгэл, гэрлэлт дуус гурвасны бүртгэл, гэрлэлт сэргээсний бүртгэл, эцэг эх тогтоосны бүртгэл, үрчлсэний бүртгэл, овог эцэг эхийн нэр өөрийн нэр өөрчлсэний бүртгэл, нас барсны бүртгэл, хүйс өөрчлөгдсөний бүртгэл зэргийг шуудан хөргөлт цаг цахиалга үйлчлэгээний төрлөөс сонгох боломжтой байхаар зохицуулалт хийж байна. Инснээр иргэн заавал өөрийн биеэр ирэхгүйгээр цаг хугацаагаа хэмнэх боломжтой болж байгаа бөгөөд энэхүү үйлчилгээний програм хангамжийг 4-р улиралдаа багтаа нэвтрүүлэхээр ажиллаж байна. Мөн барьцааны гэрээ бүртгэх үйлчилгээг захим хэлбрээр бүртгэх програм хангамж боловсруулагдж дууссан байгаа бөгөөд програм хангамжийг турших хөгжүүлтийн ажил мөн хийгдэж байна. За сүүлийн 5 жилийн хугацаанд банк болон энэ төрийн байгууллагууд хамтарсан ажлуудыг нэлээд хийж байна. Тэгээд үүний маань нэг илрэл болох тодорхой буюу яг энэ одоо иргэдийн хилдгэр бол компани яг нэршлэрээ бол энэ хуулийн этгээдийн үйлчилгээг онлайн болох хэлбэр дээр Улсын бүртгэлийн ерөнхий газар болон Голомт банк нэлээд чиглэл тавьж зорилт тавьж хамтарч ажиллаж байна. Энийний эхний алхам болох одоо хуулийн этгээдийн данс үүсгэх гэдэг хамгийн суур үйлчилгээг онлайн хэлбэрээр e-Mongolia гэдэг энэ төрийн платформ дээр авах боломжийг бид нар бүрдүүлсэн байгаа. Тэгэхээр энэ маань мэдээж энэ салбар буюу энэ байгууллагын бизнесийн салбар, байгууллагын үйлчлэгийн салбарт бол анхны ийм үйлчлэгээ болж байгаа. Тэгэхээр энэ цааш цаашдын үйлчлэгийн олон суур болох бах. А цаашдад мэдээж бас улсын бүртгэлийн газартай холбоотой бусад үйлчлэгийг автоматжуулах, онлайн болох хэлбэр дээр бас банк болон банкны салбарынхан маань нэлен хамтарч ажиллах тийм чиглэл төлөвлөгөөнүүд байгаа. Жишээлбэл одоо барьцаа хөрөнгийн бүртгэл гээд маш их тийм зардал чирэгдэл цаг хугацаа зарцуулсан ийм үйлчлэгээ байдаг. Энэ үйлчлэгийг онлайн хэлбэрээр шилжүүлснээр тухайн одоо харилцагч эсвэл тухайн иргэн маань тухайн банк санхүүгийн байгууллага гэдэг ч юм уу тухайн үйлчлэгээ авч байгаа газар дээр тухайн одоо хөрөнгөө шууд барьцаалах ийм боломжийг бүрдүүлж байгаа. Энэ бол мэдээж дараа дараагийн алхмууд буюу дараа дараагийн яг иргэдэд хүрсэн бодит цаг хугацааг хэмсэн зардлыг хэмсэн юм шийдлүүд болно гэдэгт бол бид нар итгэж байна. Тэгээд мэдээж ирээдүйд их маш олон ажлууд байгаа. Энэ засгийн газрын барьж байгаа энэ дижитал шилжилтийн энэ бодлогыг бол банкны салбар ялангуяа Голомт банк бол маш сайн дэмжиж ажиллана гэсэн бидний зорилт байна. Тэгээд энэ дээр үр дүн өрнө гэдэгт бас бид нар бас итгэж байна. Хууль зүйн дотоод хэргийн яамны харьяа улсын бүртгэлийн ерөнхий газрын цаашдаа үйлчилгээний чанар хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор иргэний улсын бүртгэлийн хуулийн этгээдийн эд хөрөнгийн архивын хуулбарыг захим хэлбэр шилжүүлэх, түүнчлэн бүртгэлийн үйлчилгээнд шуудангийн үйлчилгээг нэвтрүүлэх, улсын бүртгэлийн захим үйлчилгээний танхимтай болох улсын бүртгэлийн дугаар болон тоон гарын үсгийг хэрэглээнд нэвтрүүлэх, мөн хөдлөх эд хөрөнгө болон эдийн бус хөрөнгийн барьцааны мэдээлэл бүртгэх системийг шинчлэн хөгжүүлэх зэрэг томоохон ажлуудыг төлөвлөн шат дараатай хэрэгжүүлэн ажиллаж байна.